Өнөөдрийн бидний тогтоол хэлэлцэх явцад хүнсний хангамж, аюулгүй байдлыг хангах талаар авах зарим арга хэмжээний тухай гээд ингээд ороод ирж байгаа. Гэтэл сая Наранбаатар гишүүн бас хэллээ. Бид бас түрүү ажлын хэсэг дээр ярьсан. Ер нь хүнсний хангамж яриад байдаг, хүртээмж яриад байдаг. Гэтэл аюулгүй байдлыг бид нар орхигдуулаад Монгол хүний эрүүл амьдрах, эрүүл явах энэ нөхцөл байдал бүр үнэхээр өдрөөс өдөрт дордож энэ алдагдсан ийм одоо байдалд орчихсныг өнөөдөр хүнс хөдөө аж ахуйн яам, мэргэжлийн яамны хувьд хүлээн зөвшөөрч байгаа юу гэдгийг нэг асуумаар байна. А тэгээд энэ тогтоолын 3 дээр сая одоо ажлын хэсэг дээр өөрчлөлт оруулж энэ лабораторийн тухай асуудлыг би хөндсөн байгаа, тийм ээ. Тэгэхээр энэ Улаанбаатар хотод байж байгаа нэг лабораторитой тэрний одоо хүртээмж, хүчин чадал маш муу. А тийм учраас Улаанбаатар хотод нэгдсэн нэг үндэсний хэмжээний хүнсний одоо үйлдвэрлэл, хадгалалт, тэгээд шинжилгээний ийм үндэсний лабораторитой болох ийм арга хэмжээг та ер нь авах тийм бодол байгаа юу? Төлөвлөгөө байгаа юу? Энэ дээр бол одоо бид нар сая засгийн газар өгөх чиглэл дээр бол нэмэлт заалт оруулаад өчлөө. А дараагийн асуудал одоо ингээд хүнсний хувьсгал, цагаан алт, шинэ хоршоо энэ олон хөтөлбөрүүд дээр гарсан хэдэн их наяд дээр одоо тооцогдох энэ олон зээлийг хүнс хөдөө аж ахуйн яамнаас ер нь намрын чуулганд их хурлын гишүүд болон байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд зээлийн одоо эргэн төлөлт, зээл олгосон байдал, аж ахуйн нэгжүүд ер нь тэрний эрэмб одоо дараалал энэ зээлийг л ерөөс зээлийн талаар бидэнд дахин одоо нэг мэдээлэл хийх, тодорхой мэдээлэл хийх ийм одоо хүсэлтийг бас хэлж байгаа. Тэгэхээр энэ сайд одоо үүн дээр энэ зээл олон олгосон одоо энэ их гарсан тэр зээлийн энэ том том тоо хаана яагаад одоо энэ зээлүүд зарим газартаа хүртээмжгүй байдаг юм, зарим бүсүүдэд яагаад тийм бага байдаг юм, энэний учир шалтгааныг нэг тайлбарлаж намрын чуулган дээр хүмүүс байнгын хороон дээр та нэг мэдээлэл хийх ийм бодол байна уу? За, хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн сайд Энхбаяр сайд хариулъя. 7 номерын микрофон. За, энэ мэдээллийг зохион байгуулах бүрэн бололцоотой, шаардлагатай бол гол зээл олголт хийж байгаа арилжааны банкны удирдлагыг оруулж ирээд ер нь хөдөө аж ахуйн салбарын талаар ер нь Монгол улс хэт уулуурхаас хараат ийм эдийн засгтай улсын хувьд дараагийн том тулгуур салбар бол хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн салбар. Энэ салбарт хэрэгжиж байгаа бүх хөрөнгө оруулалт, мөнгөний бодлого ийм хэрэгжиж байгаа гэдэг талаар нь иж бүрэн танилцуулгыг бид нар бэлдэж хийе. За, хоёрдугаарт лабораторийн асуудал. Би түрүүн бас ингээ хөгжлийн яамтайгаа муудал байгаа юм. Бид боловсруулад оруулсан хассан байгаа юм. Үнэхээр хүнсний аюулгүй байдлын гол хангалт нь бол орон нутагт дахь лабораторийн иж бүрэн одоо ийм сүлжээ байх ёстой. А ядахдаа аймаг бүрт байх ёстой. Хилийн гол экспортын хийж байгаа боомтуудаар байх ёстой. Ганц хүний аюулгүй байдал биш, малын бас эрүүл мэндийн асуудал байгаа. Яагаад гэвэл мал эрүүл байж энэ мал хүний хүнсний асуудал их том асуудал сууриас шийдэгддэг. Тэгэхээр мал эмнэлгийн лабораториудыг чадваржуулах, ургамлын лабораториудыг чадваржуулах гэдэг ийм цогц одоо арга хэмжээ зайлшгүй авах хэрэгтэй. Тэгээ харамсалтай нь ингээд юм яаж байгаад юм бүү хасагчаад байх юм. Тэгээ хүнсний аюулгүй байдал ямар өнөхөд би ноцтой байгаа гэж хэлэх гэж байна. Ялангуяа гурил, стратегийн хүнс болсон Улаанбаатар гурилын хангамжин дээр саний их хурлын гаргасан шийдвэр бол маш ноцтой ийм эрсдэл нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Сая бид нар 4 хоног орон нутагт тариалтан дээр явуулаа. Тариалт эрс унж байна. Улаанбаатарын тариалт. Намар гурил дутах нь тодорхой болж байна. Хангамж хүндэрнэ. Ахиад бид валют аваад гадаад улс орноос гурил Улаанбаатарын эрэлт гарах ийм нөхцөл байдал бүрдэж байна. Хойд хөршийн байдал амаргүй байна. Овоо нэг энхийн байдалд орох болов уу гэсэн бүх гэрээ хэлцээрүүд нь нураад уначихлаа. Ахиад хоёр тал буцаагаад цэргийн ажиллагаандаа шилжээд амаргүй байдал ахиад хурц байдал үүсчлээ. Гол одоо үр тарианы гол бүс нутаг Украин Оросын энэ зөрчилдөөн бол үр тарианы Улаанбаатарын салбарт бол маш хүнд байдлыг үүсгэж байна дэлхийн хэмжээнд. Улс орон болгон нөөц бүрдүүлж байгаа. Улс орон болгон өөрийн энэ тарифын бодлогоор дотоод үйлдвэрлэлийг дэмжиж байхад бид харин дотоод үйлдвэрлэлээ тарифын бодлогын суллаж бусдын хараат байдалд оруулж байгаа энэ шийдвэр бол үнэхээр хүнсний хангамжинд бол ноцтой эрсдэл учруулсан шийдвэр болж байна. Тэгэхээр хүнсний хангамж аюулгүй байдал хүнд байна.